Монгол улсад арчлалыг бэхжүүлэх, Монгол-Германы харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх, улсрын боловсрол олгох сургалт судалгааг дэмжихэд холбооны бүгд найрамдах Герман улсын Фредерик Эбертин сангийн оруулсан хувь нэмрийг үнэлэн, тус сангийн ерөнхийлөгч Мартин Шулцад Монгол улсын их сургуулийн улс төр судлал, олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль хүндэт доктор цол олголоо. Фридрих Эбертийн сан нь холбооны бүгд найрамд Герман улсын улс төрийн сан бөгөөд Монгол улсад ардчлалыг дэмжих бэхжүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. Эбертийн сан Монгол улсад ардчлалын үйл явц эхэлсэн 1990 оноос хойш түнш байгууллагуудын хамтаар нийгмийн шударгаас эрх чөлөө эв нэгдэл бүхий нийгмийг цогцлоохыг дэмжин үйл ажиллагаа явуулж ирсэн. Фридрих Эбертийн сан нь социал-демократ үзэл баримтлалын үнэт зүйлс болох эрх чөлөө шударгаас эв санааны нэгдлийг түгээн дэлгэрүүлэх зорилгоор дэлхийн 100 гаруй улс оронд үйл ажиллагаа явуулдаг. За цаашдаа мөн одоо дээрэс нь Монгол улсын их сургууль дээр шинээр хэрэгжих гэж байгаа энэ гендер судлалын том одоо хөтөлбөр шинээр эхэлж байгаа. Энэ хөтөлбөрийг одоо шинээр эхлүүлэх гэдэг тийм ээ. Энэ одоо хүм бас бодлогын болоод одоо санхүүгийн томоохон дэмжлэг үзүүлж байгаа. Цаашдаа манай улс төр судлал олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль дээр хэрэгжих томоохон одоо энэ ардчлалыг хөгжүүлэх улс төрийн нам сонгуульд ардчлалыг бэхжүүлэх чиглэлтэй холбоотой энэ одоо бодлогын томоохон судалгаануудыг дэмжлэг үзүүлж ажиллахаар ингэж болж байгаа. Мартин Шүлц нь Фридрих Эбертийн сангийн Монгол улсад үйл ажиллагаа явуулж гиснээ 30 жилийн баярыг тохиолдуулсан Монгол улсад айлчлал хийж байгаа юм. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд олон тооны судалгаа шинжилгээний ажлууд ном тохимол нийтлүүдийг эрхлэн гаргасан байна. Энэ хугацаанд тусан олон төрлийн сургалт семинар хилцүүлгээр дамжуулан улс төрийн зөвлөгөө, үйлдвэрчний эвлэлийн ажил, гендерийн тэгш байдал сэдвээр олон зорилттой бүлгүүдтэй хамтран ажилладаг.